Зохиолч хяруу найрагч Эрэндэнжингийн Чононгийн шүлэг. Зүүн зүгийн уулыг харахаар ээжийгээ би бодох юм. Зүсний үрчлээ сэтгэлийн агуй нь энэ л уул шиг санагдах юм. Зүдрэл ихтэй амьдралын 60 оныг хэдрэхдээ зүрх нь хайлан зөөлөрсөн ичийн минь сайн болов уу? Хүний амьдралын зам уртаас уртыг туулахдаа хүү надаасаа өөр зовлонг тоотой амссан. Мичид шиг 6 мөрт цолмон шиг гэгээн ээж минь миний хүү минь хаа болдоо гэж зовон зовон суугаа даа. Өнөр дэлхийн амьдрал дэгширнэ гэж байдаггүй. Өдөр шөнө хоёр шиг цэнгэл зовол хослох юм. Өнөр түмнээ цэнгүүлэх шүлэгчийг төрүүлэхдээ та өөрийгөө зовоох зовлонг хамт төрүүлжээ ээжээ минь. Ээжээс зүүдэнд ирсэн захидал. Холын замд яваа хонгорхон хүү минь ээ. Амрах заяагүй тэнсэн алагхан үр минь ээ. Умрын цэнхэр хангайд уйлаж явна уу, дуулаж явна уу? Улаанбаатарын шүүгэн дунд унаж явна уу, сэхэж явна уу? Ирсэн захиаг чинь үзвэл ээжийгээ зовноо гэх юм. Би сайн гэсэн л байх юм. Би уугаагүй гэсэн байх юм. Ууж хөлчүүрч явааг чинь зүүдээрээ би үзсээр л байна. Унаж шартаж байгааг чинь зөнгөөрөө би мэдэрсээр л байна. Уул даа миний хүү. Оо. Улаанбаатарт биш энд. Уухдаа ээжийнхээ дэргэд уу. Унасан ч чамд амар шүү дээ өр минь. Согтоод ээжийгээ шахсан дугуйрыг чинь солгой гардах шилэндээ юусээр маргааш өглөө нь шарыг чинь тайлж махтай бантан хийж өгөхөд багадаа чихэр аваад инээдэг шигийн баярладаг биш үү миний хүү. Байтлаа одоо юунд зугтаагаав. Балгалаа гэж намайг зэмлэнэ гээ юу. Зохиолч гээд хүн бүхэн магтаж зоргонд нь согтоогоод шоолож байхад зовохдоо ээж нь зэмлэдэг юм. Зовлонг чинь гэвч би мэднэ. Анх чамайг бүү элэхдээ би архиар биш хөхнийхөө сүүгээр амлуулаж байсан эхийн хувьд аашлах өдөр байлгүй л яах вэ? Тэгтээ би хүүгийнхээ хүслийг тэнцүү дүүрэн байгаасаа гэж нүгэл бүхэнтэй чинь эвлэрч нүдээ ч өгөхөөс буцахгүй шүү өр минь. Ээжтэй гэр бушуухан ир энд хот газраас дутах юмгүй. Исгэлэн ундаа сайн хоол эрхэм сайн нүхтэж байна. Хонгорхон хүү минь чи одоо болтол хорвоогийн хамаг сайн нөхөд хотод л би гэж эндүрч хотоож салбаж явдаг юм биш үсттэй. Шагналын чинь мөнгийг бөөхөд шаазгай шиг хуран цуглаад мөнгийг чинь дуусах сацуу мөндөр шиг арилж солонго татдаг юм. Овоо гэгдээд мандаж явхад чинь орчлон дээр ганцхан чамайг л гэдэг. Осол гараад буурах үед чинь огт бид үерхэж яваагүй л гэлцдэг юм. Хаврын тэнгэр шиг тийм нөхөд хаанаас ч олдоно шүү дээ өр минь. Хань нөхөд бол мөнгө биш ханш өртөг гэж байх ёсгүй юм. Хөдөөнийхэн маань бол яах вэ? Хөл хөөрцөг болж жүжиглэж чадахгүй. Хөрвөл халдаггүй, халвал хөрдөггүй. Хөрслөг чанарлаг улс шүү дээ. Алагхан өр минь дээ. Ир агтайхан сархтаан уу. Уу даа уу. Азаа буурал ээжийгээ зовоохоор аль дураараа дэргэд минь дүргэн жаргаж үз дээ өр минь.